нийтлэл юм да. Тийм гэсэн шүү дээ. Тэн дээр бол юуны төвчийг Чингис хааны урсан шоронд дуртай байлаа шүү дээ. Тэгсэн чинь төдөө дараа тэн дээр хороогийн талыг олон дороо биш гэсэн. Чингис хааны утмын өрөм нэг дунд тааз дорч байгаа бичсэн байсан. Гэхдээ маш гоё бичсэн байсан. Тэгээд би бас нэг мөн бичдэг хүн шүү дээ. Тэгээд энэ баригтаа уран зохиол тэргийн бүхэн зохиолыг уншсан. Тэр багасаа зохиолч болох санаатай байсан. Тэгээд чадлагүйгээр тэр юм авьяас үлгүйгээр зураач болсон юм байна. Зураг нууд ард түмэнд усаа үрдэг юм шиг байна л да. Зурагч гэж дуулдаг. Тэгээд тэрний содод төдөө дараа бүр үеийнхээ зүйдүүлсэн байхгүй дээ. Гэхдээ би төдөө дараагийн тэр гормонуудыг уншдаг. Амаа уулын үед маш сайн гормон. Тэр үед одоо янз бүрийн зайлс хийсэн. Тэгээд би өөрөө багаас баг сургууль байхдаа би өссөн юм шиг. Баг сургууль намайг байсан. Төдөө дараа чи 21-тэй билүү 24-тэй билүү. 24-т анхны хармаа. Анхны нүүдэл сууд. Маш их авьяастай. За түүнээс гадна мөнгөтэй чинэрийг ер нь хүнд үздэг тийм хүн байсан да. Ер нь зөвхөн чи жоохон зарим дураас нь гэсэн ялгаа болсон юм таахад ч юм уу яадаг ч тийм үстэй огт байхгүй. Хөө асууд тийм үстэй тийм хүн байжээ. Тэгээд хамгийн сүүлд би чамаа Улаанбаатар Таймс-д ажилласан да. Зах зээл болох байх. Тэгээд тэнд байхад надад тэр үед би хаяат гэсэн юм л доосон. Тэгээд энэ дээр төдөө надад урчиж ийсэн. Тэгээд урчээд нэг яриа хин ярьсан. Тэгээд даасан их сайн жирж гаргахыг тэнд дандаа эдэн ухааны юм байдаг. Бичиж байсан тэргээр ном хийжсэн. Тэгээд тэр үед чинь оройн сүмтэй гормон гарсан байсан. Оройн сүм би ажиглыг бичсэн байсан. Тэгээд надад талтай байсан. Өвөл зохиолж бичсэн. Тэр үед чинь залуучууд тэр үед би ч өгсөн байсан. Гэхдээ ер нь залуу үеийн тэр үед чинь ном унших болцсон байсан. Ном ер нь хэрэггүй. Энэ зураг дараад аваад явчихсан. Ном бас хэрэггүй. Тэгээд түүнээс интернет гарчлаа. Энэ ном унших байхгүй гэсэн үзэлтэй байсан. Үзэлтэй дэлгэрсэн. Тэр үед би тэр төдөө номыг уншсан учраас бас сэтгэл өндөр байсан.